Цаг хугацаа гэдэг бүгдийн өмнө ил тод байж, ертөнцийн жамаар нар сараа ээлжлүүлэн элгээж, өдөр хоногийг биднээр тоолуулан мөнх бус хорвоогийн мөнх бусыг хүн бүхэнд үзүүлдэг билээ. Хэн цаг хугацаанаас ангид оршиж чадах вэ? Оросын буддын шашны 12 дугаар бандит хамблам Дашдоржи Итгэлов гэж бурятаар нэрлэх Итгэлийн Дашдорж хамлам, Оросын цагаан хааны хоёр одон, Монголын Богд эзэн хааны Эрдэнийн очир одонтой хүн байсан бөгөөд их таван ухаанд мэргэшсэн нэгэн байлаа. Тэрээр 1927 онд 75 насандаа насан эцэслэхийнхээ өмнө шавь нартаа гэрээслэн үлдээхдээ намайг тодорхой хугацааны дараа гаргаж үзээрэй. Хэрэв миний бие хэвээр ах бол нирван дүрийг олсон гэж итгээрэй хэмээн захиж үлдээсэн байна. Шавь нар нь хэлсэн ёсоор нь 50-аад онд мөн 70 хэдэн онд гаргаж үзээд түүний бие хэвээр оршин байгааг мэдэж 2002 онд гаргаж Хамбын сүмдээ дахин олон түмэнд ил болгожээ. Тэгэхээр үзэгч та бүхэндээ бид Оросын холбооны улсын Бурятын нийслэл Улаан-Үд хотоос энэхүү сурвалжлагыг хүргэж байна. Тэгэхээр Улаан-Үд хотоос 30-аад км-ийн зайд байрлах Иволгинскийн татсан буюу Итгэлт хамбын өргөө нь олон улсын буддист эрдэмтдийн эрдэм шинжилгээний баг хурал зохиогдож байгаа юм. Энэхүү Итгэлт хамбын өргөө нь одоогоос 80 жилийн өмнө өөрийн биеийг орхиж ертөнцийн мөнх бусыг гүйцсэн нэгэн ламтан самадийн байдалд одоо хэрэнд байгаа. Тэгэхээр энэ сүмийн хоёр давхарт байдаг жилд цөөн тооны хэдэн өдөр нэг давхарт нь буулгаж сүсэгтэн олныг уулзуулж адис хүртүүлдэг ийм уламжлал тогтсон байгаа юм аа. Тэгэхээр одоогоос 80 жилийн өмнө буюу 1927 онд насан эцэслэсэн энэ ламтан өнөөг хүртэл яагаад өөрийн биеийг хэвээр хадгалсаар байна вэ? Өнөөг хүртэл яагаад түүний тархины үйл ажиллагаа хэвийн явагдсаар байна вэ? Биологийн шинжлэх ухаан, химийн шинжлэх ухаан, физикийн шинжлэх ухаан энэ бүхнийг хэрхэн тайлбарлах вэ? Ингээд эрдэмтэд өөр өөрийн чиглэлээр, өөр өөрийн салбараар, өөр өөрийн шинжлэх ухааны үүднээс энэ бүхнийг хэрхэн тайлбарлаж байгаа талаар үзэгч та бүхэнд хүргэж байна. Оросын хамгийн анхны буддын шашны тэргүүн нь Дамдаржа Заяаев гэдэг хүн байсан бөгөөд өнөөдөр 24 дахь хамблам Дамбаюшеев буддын шашны тэргүүнээр сонгогдон ажилладаг юм байна. Бандит хамблам гэдэг нь Оросын хаанаас өөрийн үнэн алдартны шашинтай эн зэрэгцүүлэн бурхны шашныг өөрийн харьяат болгон цол олгосноор бандит хамбламын түүх эхэлсэн байна. Оросын нэгдүгээр хамблам Дамдаржи Заяаев нь Сайн ноён хаан аймгаас нүүн ирсэн Заяа гэдэг хүний хүү Дамдаржаа байж бандит гэдэг цол нь их таван ухаанд мэргэшсэн хүнд олгодог цол байсан бөгөөд пента буюу пентатоник тав гэсэн үгнээс гаралтай юм байна. Үүнд анагаах ухаан буюу тэжээхүй ухаан, дуун ухаан буюу хэл шинжлэл, цанид буюу нийгмийн ухаан зэрэг багтана. Эдгээр нь дотроо баг таван ухаан хэмээн задардаг байна. Хамбламд зориулж мандал өргөсний дараа бидэнд түүнд мөргөх, өөрийн нүдээр үзэх боломж олдсон юм. Үзэгч та Итгэл хамбын биеийг харж байна. Эрдэнэ мөнх бие гэж бурхны шашинтнуудын нэрлэх энэ биеийг харах, сүсэглэн мөргөх, шинжлэх ухааны үүднээс тайлбарлахаар ирсэн хүмүүс энд цугласан байлаа. Тэгэхээр Итгэл хамбын өргөөнд эрдэм шинжилгээний баг хурлын эхний өдөр одоо ном хурж миний ард байрлаж байгаа энэ дацангийн хоёр давхраас нэг давхарт нь шилжүүлж Итгэлт хамбын биеийг авчирч сүсэгтэн олонд харуулж үзүүллээ. Эндээс гарч ирээд үзэгч та бүхэнд сонирхуулж хэлэхэд бид хамбын биед тун ойрхон хүрч түүний өвдөгт нь хүрч за гараас нь барьж үзлээ. За өмнө нь Улаан-Үдэд ирээд хүмүүсээс сонсоход бид гараас нь барихад гар нь бүлээн байсан. За мөн арьсан дээр нь дарахад хонхоогоод буцаад эргээд хэвэндээ орж байсан. Биеийн температур нь 32 хэмд байдаг. За мөн түүнээс гадна шилэн хоргонд байрлуулахад амьсгалаар цантаж байдаг. Тархинд нь эрдэмтэд ирж бичлэг хийхэд хэвийн хүнийхтэй адилхан ажиллаж байсан гэх тайлбаруудыг өгч байлаа. Тэгээд өөрийн биеэр үзлээ. Түүний гарт хүрч үзлээ. Ямар ч гэсэн хүйтэн одоо тийм биш. Гэхдээ хэвийн хүний гарт хүрч байгаа юм шиг хэрнээ. Ерөнхийдөө түүний бие бол одоо зандан мод шиг модчсон тийм хэлбэртэй гарт нь хүрэхэд нэг модон эдлэлд хүрч байгаа юм шиг тийм мэдрэмжийг төрүүлж байлаа. Тэгээд. Маш халуун агаарыг ялгаруулж байсан гэж энд байсан хүмүүсийн ихэнх нь ярьж байсан. За, бидэнтэй хамт явсан Төмөр тогоогоо бол маш халуун дээрээс нь тийм чичирхийлсэн мэдрэмжийг өгч байсан гээд нуруу нь бол тэр аяараа хөлөрчихсөн байсан гэж ярьж байсан. Тэгэхээр яг үнэндээ бол сүм дотор агаар цэвэрхэн байсан. А энд бол хүмүүс орж ирээд төдийлөн сүмийн агаарыг дүүргэж одоо халууныг үүсгэх нөхцөл бүрдээгүй байхад маш халууныг мэдрүүлж бүх хүмүүст одоо энэ бүхнийг мэдрүүлж байсан. А ямар ч гэсэн эндээс энерги ялгардаг юм байна. Ямар ч гэсэн эндээс дулаан ялгардаг юм байна гэдгийг үзэгч та бүхэнд хэлэх хэрэгтэй байх аа. Иволгинскийн дацанд олон улсын анх тугаар эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгууллаа. Энд дэлхийн 11 улс орноос эрдэмтэд лам нар ирж оролцсон юм. Орос, Америк, Монгол, Бурят, Эстон, Норвег, Төвд, Халимаг, Казак, Узбек Украин, Якутаас эрдэмтэд ирсэн байлаа. Хамгийн хол нь Америкийн Нэгдсэн Улсын Виржиний их сургуулийн эрдэмтэд, Эстонийн Тартугийн их сургуулийн, мөн Солонгосын их сургуулийн буддийн судлалын эрдэмтэд ирсэн юм. Манай орноос Азийн буддистуудын холбооны Энхтайваны баг хурлын ерөнхийлөгч, Монголын зан базрын нэрэмжит шашны дээд сургуулийн багш, гавж доктор Булган багш, Отгонбаяр гавж, мөн Монголын психотроникийн хүрээлэнгийн тэргүүн Дашдоржийн Төмөр тогоо нар ирж илтгэл тавьсан юм. Бүрэлдэхүүний хувьд эрдэмтэд буддийн судлаачид, Новосибирскийн байгаль судлалынхан, Дорнод Сибирийн угсаатны зэн судлаачид, сэтгэл судлаачид, Санкт Петербургийн дорно дахины судлаачид болон Норвег, Украины судлаачид, Орос, Бурятын телевизийн болон сонины сэтгүүлчид нийт 250 гаруй хүмүүс ирсэн байлаа. Тэд өөр өөрийн шинжлэх ухааны үүднээс хүн төрөлхтний дунд оршин буй энэхүү гайхамшигт өөр өөрийн үнэлэлт дүгнэлтээ өгч байлаа. Урд өмнө эрдэм шинжилгээний хурлууд дээр сонсогдож байгаагүй олон зүйлүүд яригдсаны нэг нь Итгэлт хамбын Эрдэнэ мөнх бие буюу Эрдэнэт мөнхийн лагшин биеийг анх олонд ил гаргаж ирснээс хойш 5 жил болж байгаа бөгөөд анх 2002 оны 9 сарын хуучнаар гаргаж ирсний Орос улсын шүүх анагаах эмнэлэг судалгааны хүрээлэнд Итгэлт хамбын биеэс 4 ширхэг үс, баруун хөлийн эрхий хуруунаас 4 грамм хумс, хөлийн өсгийнөөс багахан хэмжээний арьсыг явуулан судалсан байна. Шүүх анагаахын магадлан шинжилгээний хариугаар энэ зүйл бол шарилаас авсан зүйл биш, амьд хүнд байдаг эд эсийн үзүүлэлтүүд гарлаа гэсэн хариу ирсэн. Тэгэхээр Итгэлт хамбыг нас барсан гэж үзэхээр шинжлэх ухаан амьд гээд нотолцож байгаа хэрэг. Тэгсэн хэрнээ газар дор 75 жил болж байгаа. Амьд сэрүүн ахуйдаа 75 жил насалсан. Ингээд 150 жилийн настай хүн байх. Нас барсан гэхэд шинжлэх ухаан амьд гэж хэлэх, харин амьд гэж хэлэхэд 75 жилийн өмнө оршуулсан байх. Энд хэн ямар хариу өгөх вэ? Хэрвээ шарил юм гэж үзвэл нас барснаасаа хойш 80 жил болсон шарил гэж байдаг бол бүх биеийг нь занданшуулан хатаасан Ленин болоод Ким Ир Сений шарил адил тусгай орчинд лаваар дүүргэсэн вакуум орчинд байлгаж болох болохоос яг ийм ердийн агаарын нөхцөлд байдаг. Ердийн хөрсөн дор оршуулад 75 жил болоод гаргаж ирсэн шарил гэж огт байдаггүй. Энэ бүхнийг судалсан шүүх магадлангийн профессор Звягинцев шарилын дөрөв дэх төлөв гэж хэлмээр байна гэсэн шинэ нэр томьёог гаргаж ирсэн юм. Энэ бүхэн хүн төрөлхтний түүхэнд урд өмнө тэмдэглэгдэж байгаагүй зүйл учир Европынхны хэлэхээр феномен гэж нэрлээд байгаа. Энэ нь үл давтагдах, урд өмнө үзэгдэж байгаагүй сод үзэгдэл гэж тайлбарлана. Яагаад хүн амьсгал хурааснаас хойш ийм удаан хугацаанд биеэ хэвээр байлгаж чадах вэ гэдэг талаар шинжлэх ухаан тайлбарлаж чадахгүй байна. Итгэлт хамбын биед ойр байдаг Бямба ламаас ганц нэгэн зүйлийг тодруулахад Биеийн шийгтэй аршаар юмар аршингүй. Сунаа. Тэр шар тохон хэрэглэнэ үү или одоо аршаан хэрэглэнэ үү? Бид эхэн дээр минь уртхлаа ус хэрэглээд оршиж байгаа. Аа. Тэгээд тос түвширдэг байгаа юм заяа. Аа. Шар тос. Аа. Тэгээд тэрнээс нэг тоонхон ютгын аршаан ус худгай. Аа. Асраад нюрын жигэндхэд нь тэр сайгаад бол. Аа. Сард хоёр удаа хувцсыг нь сольдог. Өглөө болгон нүүрийг нь угаадаг.